За. Нусаа татаад эхэлж. Бид бүхэн нэгдүгээр байрны шагнал худлаа шалаараа явчлаа. Зарлж байна. Биш ээ. Онлайн ингээд манай пэйж хуудасны нэрэмжит болсонгүй. Ингээд бид бүхэн ингээд манай Facebook-ийн биш ээ. Хин 20 сая төгрөгийн ялагч болж тэгсэн ингээд та бүхэндээ хай болсонгүй бичлэгээ хийлгээ гэж шалгаруулах болно. За болсонгүй. За ахиад наа чи мистер Пэйж хуудас ингээд аа болоогүй ш. Манай пэйж хуудсын хүргэж байна. Бид бүхэн та бүхэнд гайхалтай мэдээ болгож байна. Удахгүй нэгдүгээр байрны шагналыг нь солиорчлоо. Удахгүй харцгаагаарай. Худлаа байна. Яах вэ? Бусад мэдээллийг та бүхэн манай пэйж хуудсан дээрээс авах боломжтой. 20 сая төгрөг. Хоёрдугаар байрын шагнал нь 3 сая төгрөг. Дэлгэрэнгүй мэдээллийг хүлээж авах боломжтой. Нэг гоё ярьсангүй те. Инээмсэглэн угтаж авах болно. Дахиад за ингээд бид бүхэн удахгүй тэмцээнд хүн бид бүхний пэйжтэй хамт байгаарай. Болсонгүй ахиад би гайхалтай мэдээ дуулгах гэж байна шүү. Тэврийн тэмцээний юу цан уу биш ээ гар мар. Одоо боли явъя.